Аж үйлдвэрийн 4-р үед өрсөлдөх инженерүүдийг бэлтгэх зорилгоор бийдан ажиллах чадварыг нэмэгдүүлэн техник сэтгэлгээ хөгжүүлэх сургалтын дунд сургуулийн сурагчдын дунд явуулсан. Ингэснээр хүүхдүүд аливаа зүйлсийг анхан шатнаас нь бийдан хийж сураа зогсохгүй компьютерийн хэл, дизайн, инженерийн ухааны суурь боловсрол эзэмшиж байгаа юм а. Өнөөдөр хүүхдүүд сургалтаар сурч мэдсэн зүйлээ дүгнэлээ. Шатлаар 2 сарын турш үргэлжилсэн. Энэ хугацаанд хүүхдээ анхны шатны компьютерийн хэл, график дизайн зэрэг чиглэлүүдээр суралцсан байна. Мөн шатлаас хамаарч 8-20 цагийн хичээл оржээ. Код бичиж бичээд, тоглоом бүтээж бүтээгээд компьютер ашиглаж сурсан. Нэг сар хагасын хугацаанд биднээс робот хөлөх гэж програмчлал тоглоом хийж суусан. Энэ хүүхдүүд маань болохоор аль нэг төслийг өөрсдөө боловсруулад эхнээс нь дуустал нь төлөвлөөд тэрийнхээ дагуу хийж дуус гүйтгэл сурж байгаа гэсэн үг. Гол зүйл нь тэр ага. Сургалтад суусан хүүхдүүд бие даан дэсэл бичих, анимашн, хүүхэлдэг кино бүтээх зэрэг чадваруудыг эзэмшиж байгаа юм. Ингэхдээ бага ангийн хүүхдүүдэд тоглоомын аргаар зааж байгаа бол сурсанаа улам гүнзгийрүүлж, агшин төвшөнд сурах боломж ахлах ангийнханд нээлттэй.